Монголын анхны мессенжер Мэмэ чат. Ухаалаг амтрыг Монголд. Мэмэ чат. Та яг одоо татаж аваарай. Мэмэ чат. Дэйтийн нэвтрүүлгийн 8 дахь дугаар эхэлж байна. Зөв хүнтэйгээ учрвал амьдрал 80% хөнгөрдөг гэдэг. Харин зөв хүнээ олтлоо нилээдгийн хугацааг зарцуулдаг билээ. Тэгвэл дэйтийн хүн нэвтрүүлэг таны зөв учрал сонирхолтой хосыг олж өгөхөөр үргэлжилсээр байна. Ер нь өмнө сохор бодлоонд ер нь явж үзэв үлтэй. Яг нь нэвтрүүлэгт орвол энэ ямар байдгийн тий тэрийг үзэхгүй барьц барьц. Үеийнхаа залуучуудыг ер нь яг ямар хөө үзэл бодолтой байна. А бас яг ийм хосууд ийм харилцаан дээр яг юу гэж боддог талаар мэдхийн тулд орсон. Олон төрлийн авьяастай мейкап артист болон жүжигчний мэрэгжлийг хослуулан өөрийгөө хөгжүүлж буй элен далангийн өөрийнхөө охин даваа сүрэн. Негийг бодож хоёрыг тунгааж сая нэг үг хэлдэг ирээдүйд Монголын нэрийг гаргах дэлхийн стандартт хүрэх тоглолтыг зохион байгуулахар суралцж буй хинамгаа залуу үе тэмэн. Ингээд тэдний арай хэрхэн өрнөж нийц хэсгийг харцгаая. За сайн уу? Сайн уу? Цараага ингээд нуугаад ингээд ярих юм бол илүү тийм сонирхолтой ч гэх юм уу. Яг тийм нөгөө нэг гадаад кинон дээр ингээд нөгөө нэг сүм рүү ороод павлонтой ингээд нөгөө ярьдаг шүү дээ. Тэгээ яг тийм ч юм биш. За намайг үе тэмэн гэдэг. Би одоо соёсын маркетингийн 2 дугаар курсын оюутан. Одоогоор оноро гэвэл 2-той одоо 7 сард яг 20 хүрнэ. За. Намайг болохоор даваасрам гэдэг, давка гэж дууддаг. Би одоо CT-ийн сургуулийн жүжигчний ангид сурдаг 3 дугаар курс. Одоо 21. 21-тэй. А 19 оны хэсэг үү гэж. 28. 28 оны хэсэгтэй. Одоо би мейкап артист мэрэгчлээ. Ер нь бол яг киноны нүүр хувиргаач талаараа ажилладаг. Яг харахгүйгээр нүд нүдээ харахгүйгээр ярих жоох юу байсан. Одоо хоёлаа ингээ урлагийн үе юм ба штэ. Тэгээд чи одоо энэ хизэнэс эхэлж ингээд мейкап артист болох гэж боддог. Яг 10 жилээс эхлээл сонирхож эхэлсэн. 10 жилээс урлагийн үзлэг болохоор ангийнхныгаа нүрийг бодаад тэгж байгаа л ер нь бол амар таалагтал. Би өөрөө зурх туртай ахгүй юу? Тэгж байгаа л кино урлагийн дээд сургуульд киноны нүүр хувиргач ангид сураад тэгээд араас нь жүжигчнэр ингээд сурчаа. Яг ямар сонирхолтой вэ ер нь? Би юу? Би ер нь одоо юм үзэх амар дуртай. Үзэх дуртай юу? Кино юу? Тий, кино үзэх, аниме үзэх, тэгээд К-драма, ер нь бүх төрлийн юм үзэх амар сонирхолтой. Тэгээд одоо сүүлийн үед нөгөө нэг түүхэн кино амар үзэх дуртай болчихлоо. Тэгээд юу юм чи яг тий арчлын үеийг үзэх амар дуртай болсон. Чамд сонирхол юу гэдэг? Миний сонирхол бол ер нь бол ажил сургуульд явдаг. Тэгээд яг чөлөө цагаараа гэвэл би зураг зурдаг. Тэгээд бас солонгос драм үзнэ. Хаяа. Гэтэ би ер нь жоохон аим шиг талтай кинонд амар зурдаг шүү дээ. Аим шиг. Аим шиг киноч одоо нэг нэг хоёр янзаар хуваад шүү дээ. Нэг нь сүнстэй, нэг нь өөтгөн ингээд тийм алуурчинтэй ч юм уу. Тийм сэтгэл зүйн. Тэр хоёрын алинд нь илүү дуртай? Алинд нь илүү гэвэл би сэтгэл зүйл нь илүү дуртай. Тэгээ яг аим шиг кино үздэг гэхэлсэнгүүт би бас нэр үздэг шүү дээ. Тэгэл шууд төсөөлөд эхэлж байгаа юм чи тэр хүн. Би нөгөө багасаа аим шиг кино үзээд сурцсан гэх юм. Нэг хайдаг юм уу? Дайдгүй тий. Аа. Яг бас фейсбુક дээр нэг аим шиг киноноос айдаг хүмүүс тэр киноноос илүүгүүд би бас яг тийм байхгүй юу? Юусэн айдаг уу? Сонирхолтойс надаа киноны талаар ярих нь амархан сонирхолтой. Тэгээд ингээд адилхан бас ингээд би одоо ингээд сурмаар байна гэсэн хүсэл тэмүүл л дээ. Ямар зорилго тавьсан бэ? Ер нь өөртөө дэлгэрэнгүй яриулах гэж. За миний зорилго гэвэл би урлаг тайлтаа болохоор ингээд Монголыг ч одоо дэлхийн тайзыг монголч гэх юм уу нэг тийм хөдөл амар зорилго өөртөө тавьдаг ер нь. Одоо нэг бас хувера entertainment нээж байгаа. Ангийн хайд хүмүүстэй нийлээд найзуудтайгаа нийлээд Тэг би ингээд нэг сүүлийн үед хумсны нэг маникюр өгдөг шүү дээ. Аа за. Тэрийг ингээд амар сонирхдаг болж байгаа. Эргэжтэн хүн хийц сурвал ямар вэ гэдэг ч юм уу. Тэгвэл ингээд амар
гой санагддаг. Тэгэхгүй эмхтэн ингээ эрэхтэн ингээ гараа байрлаад ингээ хийгэр бас гой идэм байдаг. Тиймэрхүү юм сонссохгүй. Тэгээд би бас ирээдүйд одоо эхнэрийн хань ч юм уу тэр хумсын бас ингээ гоёлын хумсын бодож өгдөг бол бас гоё юм уу гэж бас хай боддтой болцсон. Амар завгүй өчн гоос сайхан маникюр педикюр өдөр бүр. Тийм. Хэзээ хамгийн сүлд юм болцов? Болдож байгаа гэдэг. Болдож байгаагүй. Болдож байгаагүй. Чи? Би юу? Тий. Яг гоё кинон дээр гарчих тэгж амар болдож байгаагүй л дээ. Би бол яг шууд хэлэхэд аа шууд хэлэхэд аа. Хүнтэнтэй ер нь аль нэг үргэж байгаагүй. Зүгээр яг ингээд харилцаад ийм хүн гэе ер нь аль мэдлэгчээсэн хэсэг яг аль биесээр үерхэд хамт ингэжсэн юм бол надад байхгүй. Facebook маань 21 жил сингл байна. Аа яа. Чинь өндөртэй идвэ. Миний хүү. Мист 170 гэж. Аа нэг ийм царайтай. Тэгээ өндрийн хилэнгүүт аа нэг ийм өндөртэй юм байна гэж төсөөлөл ялсан да. Чиний 162. 100? 62. 62 уу? Эмэгтэй хүнд яг тэр өндөр яг болд юм санагдсна. Харин тийм, харин тийм баггүй. Яг намхан хүмүүс чинь гойхгүй, өндөр хүмүүс чинь өсгөдөг хутлын хүмүүс муу харагддаг байхгүй юу? Намхан хүмүүс чинь өсгөдөг хутлын хүмүүс чинь аюу гой. Тэг. Би ч өөрөө эртний ч удаанда ер нь бол юм жоохон намханаас дээд тийш гэж хордог дайгүй тийгдэг болохоор эмэгтэй хүн яг тийм байх үед яг надад ингэж гой харагддаг. Тэгээд ингээд за ийм хөт юм яриндаа гэж бодож исэн. Тэгээд яг орсон чинь их тэгж бол нэг болдог. Би ингээд дууны сонирхол гэх юм уу. Тэгээд тийм хөт эсвэл өөр гоё гитар мтаа гэх тийм хөт юм асууя гэж бодож исэн чи болов уу? Нэвтрүүлгийн ивент идэгч Итали брэнд Вайкон. Сос дараахан үйлчилгээг авах боломжтой. 24 цагийн эмчийн зөвлөгөө захиалга 18-18-83. Онлайн захиалга www.imos.cgmn. 24 цагийн бүргэлдэхүүн үйлчилгээ. Имийн сан урах шаардлагагүй боллоо. Imos.cgmn үнгийн хургуулээ даваарай. Memo Words. Төвлөр, төсөөлөд, цээжил. Монголын анхны мессенжер Мемечат. Ухаалаг амьдралыг Монголд. Нэвтрүүлгийн ерөнхий ивент идэвхтэйгч Ухаалаг амьдралыг Монголд Мемечат. Чи ном ер нь хэр уншдаг вэ? Ном уу? Аха. Ном ер нь уншна. Ерөөсөө сандрааг шүү дээ. Зүгээр яг ямар хүн бэж баг алах болоо л гэж бодсон. Хамгийн сүүлд уншсан ном автобус ба амьдрал гэдэг юм байсан. Тэр зүгээр ингээд амьдралыг автобустай ингээд амар холбоцсон байсан байхгүй юу? Тэгээд тэр ном надад бүр ингээд амар Монгол угадаад уу? Монгол. Монгол хүн ингээд бичдэг. Чиний дуртай амттай юу вэ? Амттай нь чипсэн дуртай шүү дээ. Яа би яг ямар ч чипсний төрлөөс паприка иддэг. Аа. Чиних? Минийх болохоро оранж. Оранж. Аа. Брэнд дуртай. Жимсэнд дуртай юм шүү дээ, тий. Нүүрний царайгаа дүрслэж гээд. Нүүрний царайгаа юу? Тий. Би ч одоо айгүй үе ирүүтэй аахад л үрдэг. Нүсний урт ч юм уу, тий. Би одоо халдсан шүү дээ. Өөрийгөө зүгээр халдсан малзан гэж хэлсэн ч гэсэн би яг за яг иймэрхүү дүрстэй хүн байгаа да. Ер нь бол нэг ингэж тэг хүн байгаа да. Ер нь бол бүгд яг царин нэг амар дүрстэй үзсэн яг цаг ийм хөдөв бодцдаг, ийм хөдөв тийг хувцалдаг, ийм л хүн байх гэдэг нь ер нь амар тод ер нь зарагдсан. Чиний анхны үнсэлт хэзээ вэ? Энэхч 11 дугаар анги гэдэг юм биш үү? Тэгэхээр ч хэдтэй исэн болох гэдэг юм. За нэг 17 тойл исэн гэдэг. Хамгийн анхны үнсэлт тийм дээ. Чиний хэд вэ?
Тэг би бодоо таа. За нэг 18 амтай та юм уу да? Яг нэг 12 дугаар ангит алах. Тэ ер нь бол гэдэг. Хүнд ер нь хамгийн анхны үнсэлтэй амир нандан байдаг гэдэг. Та сони юм байли тэр чинь гэхгүй. Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч ухаалаг амьдралыг Монголд мэмэ чат. Нэвтрүүлгийн дараа юу ийх вэ? Нэвтрүүлгийн дараа би өнөөдөр нөгөө нэг ажилгүй. Тэгээд ингээд ажилгүй өдрөө entertainment-ийн хантаага уулздаг. Тэгээд ингээд ажиллаа ингээд ер нь бол хуралдаж ярьдаг. За тэгээд нэвтрүүлгийн дараа шууд гараад нөгөөдүүлгээ дуудаад тэгээд очиж офс дээр очиж хурлаа хийгээл. Тэгээд ер нь аль юм төлөвтэй хүн өнөөдөр. Аа. Би болохоор яг дуусгаад нэг short film эхлэх гэж байхгүй нэг аим шиг кино. Тэгээд тэрэндээ очиж уулзаад гэрээг хийх. Тэгэл харин дөө. Чи өөрийнхөө ямар зан чанар чадвараараа бахархдаг вэ? Би болохоор өөрийгөө дандаа голдог хгүй юу? Тэгэд үгүй би болоог байна. Нэг юм сурсан ч болоог байна. Би одоо ингээд 4 жилийн дараа сураад төгссөн ч би дахиад ингээд ер нь ол ингээд бүр насан туршдаа сурна гэж боддог. Дандаа өөрийгөө ингээд хөгжүүлэх юм талаар. Тэгээ яг тэр зан чанар нь л би өөрийгөө яг бусдаас жоохон давуу, бас бахархууштай юм болоо гэж боддог. Яг хүмүүс ингээд амар өөртөө ингээд хариуцлага үүрүүлчээд тэнгуүлтэй тэмдэг ингээд амар санаа зов нэрвэх амар дуртай зүгээр би тэгдэг болохоор ингээд за за ингээд нэг ажил бүтээгээд тэнгуүтэй за за ингээд бүтсэн байна ингээд за за гэдэг ч юм уу эсвэл ингээд энэ ажил маа бүтэхгүй байна яа ингээд би яах вэ гэж юус нэг санаа зовж ингээд боддгоо тэг ингээд би заавал яаж хийж байгаа болгоно л гэж юм бол тэг боддаг. Тим хөдөө зан чанартай хамгийн дуртай. Хамгийн сайн найзынхаа тухай ярина уу? Бүр цэцэрлэгээсээ хойш ингээд найз гэсэн нэг найз байгаа. Тэгээд тэрийнхээ талаар зүгээр хэлбэр тэгээд тэр зүгээр ингээд байранд цуг өссөн байхгүй юу? Нэг байрны. Тэгээд байнга ингээд цуг бие биендээ яадаг. А тэгээд манай аав тэрний ээж хоёр бүр бас 10 жилдээ сайн найз байсан. Уу сайн нэг анги байсан. Тэгээд тийм болохоор ч юм уу бид хоёр нэг бүр амар дотно ер нь багасаа найзлж ирсэн. Амьдралд хүн чинь ганцхан найз байдаг гэж би боддог. Тэр нь болохоор хонгор зул гээд манай найз байгаа. Яг миний ээж шиг надад юу ч тохиолдсон яг миний хажууд байдаг. Надтай хамт өвддөг, уйлдаг. Ээж надад ээж байсан бол ингэндээ гэсэн юм болохыг яг тэр охин надад ингэж мэдрүүлдэг. Тэгээд би тэр охиндоо бол үнэхээр их хайртай. Зүгээр яг миний нөхөршил байдаг гэсэн үг. Бараг найз залуу шиг хүн болгоны ингээ оролж болохоор бүр амар хайртай. Айд шүү. Яг гоё. Найз л бол амар гоё. Түшигтэй хүн юм шиг санагдчихсан. Одоо яг тэр найзынхаа тухай нэг амар гоё юм шиг шүү дээ. Одоо чиний хувьд яг үерхчээсэн хүмүүс дундаас чинь хамгийн романтик хизээч мартагдхааргүй тийм үерхэл чинь ямар үерхэл байсан бэ? Би ер нь бол амьдралтаа хоёр удаа өрхчихсэн л та. Тэгээд тэрний ингээд одоо ч ер нь бол сайн хайртай тийм хүн байгаа. Тэр нь хамгийн сүүл өрхсөн хүн маань. Хайртай охинтой гэж ваа ийм шоунд орох вэ? Яагаад гэх вэ? Тэгээд нэгдүгээрт намайг амар хүндлээгүү. Тэр нь надад бол үнэхээр таалагтаагүй. Тэр нь ер нь бол юу надад чаяртай гэхүүт. Ерөн чи тийм хайрыг яг юу гэж боддог вэ? Яа юу юм чи хүмүүс өөр өөр гэсэн зүг хайр гэсэн нэг тодорхойлт байхгүй хүн хүнд өөрт нь тийм юу ийдэг байх гэж боддог л та. Тэгээ яг чиний үед яг юу гэж боддог вэ чи? Тийм. Гэтэ яг хайр гэдэг талаас нь нэг хүн ингэж хэлсэн байдаг шүү дээ. Зүгээр өөр сонголт байхгүй болохоор тэр хүнийг одо хайрлт юм а гэж хэлсэн мэд энэ гэдэгт амар угаац яг бодоодох зүйлээр яг ингээд тэрнээс өөр сонголт байхгүй болохоор тэр хүнийг хайрласан гэдэг ч юм бас амар үстэг. Хайрыг бол би зүгээр юу гэж боддгоо ихэр зүгээр нэгэндээ итгэх итгэлцэл ч юм уу яг тэгж л боддог. За ягаад одоо ингээд 21 хүртлээ хүнтэй юу ерхэж үзээгүй.
үзээгүй ээ. Зүгээр би өөрөө хүсдэг байхгүй. Би өөрөө хүнээс маш хурдан үддэг. Яагад гэвэл тэр хүний жоох юм таалагдахгүй бол би шууд одоо нөө гэдэгхгүй. Тэглээч би ингэж яг ийм зарчимтай. Ер нь бол би ер нь болоогүй. Эхлээд би сураад ажил мэргэжилтэй болоод тэгээд тэр дунд яг хүмүүсээ бас таньж мэднэ л дээ. Тэгтээ бүр амар тэгж яг гэрлэг төвшний тэгж очихгүйгээр зөв юм харилцаатай байна. Тэгээ яагаад үргэхдэггүй вэ гэхээр ер нь л бол би өөрийгөө болоогүй л гэж боддог. Зөв яг урлагийн хүн болох болохоор би өөртөө илүү их суралцах цаг зав гаргах ёстой юм болоо гэж боддгийн шээ. Чи одоо намайг харахыг юм одоо хүсэж байгаа. Одоо хүсэж байна. Түстэй сахлахгүй гэхээр хармаар байна уу? Чи харахыг хүсэж байна. Үгүй ээ хүсэж байна. Чиний нөө тархины юутай халзан гэх юм. Яс нэ. Тэгвэл чи халзан гэдэг хэлсэн шүү дээ. Тэгээ би тэгтээ тэнд нь итгээгүй л дээ. Гэтэ би зүгээр чамаг тэгж хэлсэн болохоор ч улам их ингээ харахыг юм. Халзан болохоор хармаар юм уу гэх. Тэгвэл нэвтрүүлгийн ивент тэтгэгч Итали брэнд Вайкон. Та ийм онсоос дараах үйлчилгээг авах боломжтой. 24 цагийн эмчийн зөвлөгөө захиалга 18-18-83 онлайн захиалга www.imos.cgmn 24 цагийн бүргэлдэхүүн үйлчилгээ. Эмийн сан урах шаардлагагүй болдог. Imos.cgmn үнгүй хургуулээд аваарай. Memo Words төвлөр төсөөлөд цээжил. Монголын анхны мессенжер Мемечат. Ухаалаг амьдралыг Монголд. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Ухаалаг амьдралыг Монголд Мемечат. Сонирхолтой анх удаа ингэж үзсэн болохоор нэг тийм шинэлэг ч юм уу. Гэтэ амар сонирхол байлаа. Залуус маань нилээдгүй арай өрнөллөө. Одоо харин би бинийг харцгаая. Аа. Ортос темаг. Яг миний төсөөлж ирснаас айгүй өөр бэнтэйсэн. Би яг ийм өндөр, тэгээд ийм нүдний шилзүүдэг, ийм өндөр хамартай, ийм залуу болгосон чи ийм бөөрнхий толготой хөрхөн гоё залуусан. Сайн уу гэдэг. Сайн уу. Гоё алц монстой би. Ширүүхэн яриа өрнөж дуслаа. Чухам манай хоёр ямар шийдвэр гарах бол тоо? Шийдвэрээ гаргацгаая. Сая болохоор тайзан дээр үгүй гэдэг юг тайзан ингээ өргсөн. Тэгэхээр надад жоохон эвгүй санагдсан. Ягаад гэвэл бусад одоо өөр нэвтрүүлгийг өөр дугаарыг ингээ өгсөн чи бүх хүмүүс эргэжтэйчүүд нь эмгтэйчүүдээ таалагдахгүй байсан ч хүндлээд yes гэж гаргачихсан. Тэр нь бол тэр хүнийг ямар нас бид хүрсэн, эр хүний ухаан суулсан юм харагдсан. Тэгсэн чи манай хүн болохороо хайрт охинтой гэж хэлсэн. Аа тэгээд яг энэ шоугаар зүгээр яг хайрт охинтой би чи хамт одоо хүртэл хайрт шүү гэх зам шиг санагдсан шүү. Аа яг бүр яг миний хэрэг яг ийм ингээд би яг төсөөлж байсан аа. Тэгээ яг ингээд төсөөлөлт маань ингээд биелцээ. Тэгээ ингээд биелсэн болохоор юу юмэр чи аа яг ингээд бас болцох тайпны хүн биш байна. Тэнгүүтээ зүгээр ингээд найзлуулах юм байна. Би өөрөө амар нэлттэй. Тэгээд хүн амтнтэй хамаагүй шууд яриа л оо өстой юм тийм ингээд ярьцдаг байхгүй. Энэ болохоор зүгээр жоохон юм үг цөөтэй. Тэгээд чи надад юу нь бол зүгээр л тэгээд санагдсан. Тэгээ жоохон тайпинг биш юм байна гэж бодсон. Хоёул угсаа яг мэрэгжлийн юм уу гэж бас дараа тэгээ бибитэй туслаад гоё явах байл гэж тийм. Гоё найзууд байцгаая. Тэгээ битүүр яг гоё найзууд болноо бит хоёр гоё. Баярлаа. Хосын харилцаа эхлэхэргүй болсон ч хинхинийхээ найз нь болохыг хүссэн залуустаа амжилт хүсье. Муудалцаж ихэлсэн харилцаа үрдийн сайн нөхөрлийг иглүүлдэг гэдэг шиг ширүүхэн ихэлсэн манай хоёрын харилцаа үрдийн сайн найзууд болох үзээ. Дэйт их үнэвтрүүлгийн дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай.